сайн байна уу? За манайд сайн байцгаана уу? Ирэх гэж одоо тэгээд доктор суусууд байцгаана уу? Та яадаг ирэхийг хүлээгээ сууж байна. За тэгээд удахгүй ирээд удахгүй уулзах гэж очираас баяртай байна. За бүгд аян замдаа саа яваад сайхан ядарлаггүй яваад ирэхийг хүсээрэй. За тэгээд бидэнд нөгөө нэг анхааруулж хэл хэдий яриануд байна. Манайх яг эртнээсээ ирээд сайн бодчих хэрэгтэй. Тэгээ тийм учраас хэдий асуулт байгаа учраас хідэн яриа байгаа учраас бид ээлжлээ яриа авчия. За түрээхээс эхэлч. За тэгээ production талаас гэх юм бол янз бүрийн маш өндөр шаардлага тавьж байгаа. Жишээлбэл за тамгиг бол бүр хорьцсон байгаа. Байр орондоо бол яг байр орондоо үүд мүүдэндээ гадаа бол татаж болно. Зургийн талаа сет дээр бол татахыг бол ер нь хорьцсон байгаа шүү. Энэ тамгин дээр бол хатуу анхаарч байгаа. Тэгээ дээр нь байранда маш цэвэрхэн суух хэвээр. Хоол ундаа хийн, аяг тавга цэвэрлэх тийм шаардлагууд бол одоо энэ буудлын зүгээс тийм шаардлагууд байнга тавьж байгаа. Тэгээ гарч орохдоо тогоо салгана. Хоол ундаа хийх юм бол яг өрөөндөө байж бол хоол ундаа хийж идэх. За тийм байна та. За морины үед ямар асуудал байна? За морины хувьд их юм бол одоо Монгол морь манайхны унжсан морноос энд байгаа морд бол үнэхээр хэцүү өөр байна. А манайха одоо ирээд бас сайн ундаг ч гэсэн энэх юм морд бол одоо наацх нь хэч жолоогоо яаж залах вэ? Жолоон дандаа камандтай ийшээ ирэх бол тэр тохоо баг ингээд араан шүдтэй юм шиг юм уу өдөрдөж дээ гэсэн. Өдөрдөж байна энэх юм морд бол. А тэгээд мордны дөрөв холбоор нь хэрглээг байгаа манайхан одоо энд ирсэн сүүлийн ирсэн 7 хоног гэсэн одоо манайхан мордод ирс дөрөв холбоог бүгд явж байгаа. Дөрөв холбоог ер нь нэг тэгж тавиулахгүй болов гэсэн бодолтой байгаа. Тэгээд юу ч юм ирээдгүй болохгүй бол дөрөв холбоо холбох хэрэгтэй гэж бодож байгаа. Нүүн тэгээд үнэхээр морио унж байгаа хүмүүс бол завж дөрөв холбоо гэж энэ дээр ирээд нэг тийм шаардлага тавиулах хэрэггүй. Олон улсын стандарт болохоор яг энүүгээр бид нар бас унамаар байгаа хөөх. Унд сурах хэрэгтэй. Тийм болохоор манайхын ирээд дөрөв холбоог унах гэж юм дотроо тээшээ аваад энэ тиймэр ямар том их том өндрийн үед их том морд байгаа. Тийм болохоор энэ мордон дээр жоох ингээл юм хүрэх ч юм уу тийх зарим үргэд бүжгэнэх одоо зай бүлих. Болих нь бол гайг үргэд тачгийн зогоо юм биш байна. Тэгээ дандаа игнэ байранд орол бүгдийн ингээд одоо нэг 2-оор, 3-аар, 4-оор, 5-аар тэгээ нэг игнэ, ийм игнэнүүд эднийг маш сайн хийж бид нар хэлж байгаа болохоор энэ дэр мордон нам цогсоох ажил бүр ингээ морийг жоох ингээ бүгс нь хөндлөн байх тал цаанаас бардагш одоо энэ дэр юуны хорс маструуд нэрээр морио юм байлгуулчихгүй яг ингээ чигээр нь цогсоо. Яг л дөрвөлн газар гიშгсэн яг тэрүүгээр нь цогсоо гэсэн ийм шаардлагатай дээ. Тэрүүгээрээ цогсчих тийм байна. Яг өөрчлөн ингээ харж байхад өөрчлөнийхэн зүгээс л ингээ өөрчлөн чадчих байгаа нэг цогсоод байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ч гэсэн тгий цогсоо сурах хэрэгтэй. Морь жоохон хэцүү байгаа. Тэрийг олс манайхан бас юу агара. Тгий шаваараа. Тэгээд хэч бодож байна. За морь гэдэг хэцүү ч гэсэн яг үнэ хэлэхэд Монгол мордыг бодвол амар номх мордод байгаа. Тэр бидний чадахгүй байгаа зүйл болохоор нөгөө нэг жолоо амар өөр тий. Жолоо тэгэл мэдээж нөгөө морь нөгөө нэг жоохон сандардгаас бусдаар бол ер нь бол нэг асуудалгүй байдаг. Тэгээд жолоодлог л хамгийн хэцүү. Жолоодлог тэр нэг хідэн араанууд байгаа тэр араагийн сур нэг хавж чухал тий. Араагийн сурчуд морьд бол үнэхээр жаргалын мордод байгаа тий. Араа сурахгүй бол за морьд бол амар бүрст ой гэж үлж байгаа. За. За тэгээд зургийн талаа дээр утсыг бол гар утсыг бол бүр хорьсон байгаа. Тэгээд гар утсаар зураг авах ершээл гоц өмсөн үед зураг авах. Тийм бол зураг утсан утсан шалгаад бүх юм ер нь устгахчихгүй шүү. Хэрвээ тэгээд эрэхтэй янз бүрийн постн дээр мулаан гэдэг үгийг юусэн оруулж болохгүй тэрийг л бүр хатуу анхаарсан байгаа шүү. Анхаарсан байгаа шүү. За тэгээд юу гэж байгаа нөгөө нэг энд тэр нөгөө нэг олон улсын уналт гэдэг нөгөө нэг Испан, Франц, Англи гэдэг уналтуудаар унсурж байгаа. Тэрийг бид нар сураад авчих юм бол яг тэр уналтыг хэдүүлээ ирээд маш сайн сурах хэрэгтэй байна. Тэг юм бол нөгөө нэг дараа дараагийн канон дээр яг одоогийн дэлхийн стандарт нь яг дандаа тийм уналтыг нөгөө нэг яа тийм бай. Хүсдэм бай. Тэгэхээр бид нар одоо ингэ Монгол уналтаараа ундахтай гол нь ш тэр уналтын сураад яг одоо энэ дээр байгаа дээр нөгөө нэг юу лээ? Унсан газараас чулуу атв. Ирсэн газараас шороо атхна гэдэг шиг тэрийг авчих юм бол бид нар дараа нь ингээд
амар том нөгөө нэг юм боловсруу хүчин болоо дараа дараах юмд явахд бол амар байна. Одоо ингээд бид нар ирээд нэг жоохон тэр нөгөө морныхын арааг ойлгохгүй асуудлууд гаргаж байгаа ч гэсэн production бидэрт амар сайн амсайтай байгаа. Яг тэгэхээр бүгд одоо ингээд морин ингээд ирээл маш хурдан одоо юмд нь сургаж ийн туг мог бариулахт нь бүгдийн сургаж ийн дөрөв олбоос хэрвэлхгүй манайхнаас бол бүгд маш сайн унж байгаа. Яг дөрөв олбоос гээд бид нар яриад байгаа бол яг үндэ мордонгууд ямар ч асуудалгүй байгаа даа. Тий. Тэгээд морныхоо арааг цээжилчих юм бол араанууд арааг яд байгаа нэг аашийг олчих юм бол ер нь асуудалгүй яг гоё байгаад байгаа. За тэгээд ирсэн газар бол мөнхөр одоо гоё байгальтай гоё газар байна. Та хэдийн ирэхээр бараг шууд зурганд орж магадгүй бид нар та хэдийн мордуудыг бүгдийг бэлтгэж байгаа. Тэгээ ирээд шууд хамгийн гайгүй морь ундгаас нь ахгуулаад за та нар тэр морин дээр морд хамгийн оо таар ундг байсан гэсэн бид нар мэдчихэж байгаа учраас хамгийн гайгүй мордууд дээр бүгдийг юм мордуулнаа гэсэн. Энд тийм морд бэлтгэж байгаа бид тэгээ. А морь унах байгаа тэнд бас моринд нэгэн муу хүмүүс л мэрээд бид нэг юм гэж тооцолж байгаа. Тийм болохоор энд дээр нэг гайгүй цогцдог номхон ер нь хөдөлгөөнгүй гэсэн мордуудыг ер нь тооцоглоод байгаа. Дараа энэ тийм ирэх хүмүүс та унаалах мордоор үлдчихээ. Одоо ирээ битэд 3 4 өдөр үлдэх гэж байна. 4 өдөр гэлт хэлээ. Яг ойрцсон их унах мордон дээр 20 хэдэн морд байгаа. Одоо дахиад дээрээс морд ирж байгаа гэсэн. Ингүүд нь битэд ирээд машинаас баг буулгаад үдээс хойшч үзээ өглөөчсэн шууд очиж унаж байгаа.